Одоо над шиг энэ оргуудсан ядаргаатай улсууд бишгүүл байж идэг баг. За би ер нь нэлээд жил 10-аад жил ер нь дутуу нойртой явуулсан. Тэгээд яг аймаг сумынхаа эмнэлэгч эмчлүүлж ил байсан. Унтлаач гэсэн одоо энэ коридорт гадаа цонхны цаагуур машин явж байгаа энэ төр бүх гаднах чимийг мэдрээд идэг. Гүйцэл ав унтаж чаддгүй. Заримдаа бол бүр ерөөсөө унтахгүй яг хараагаараа өглөө үр зайд байдаг байсан. Тэгээ өглөө босохоор л ерөөсөө тийм амарсан шинжгүй ядраал буцаж хэвтмээр санагдаал би ч буцаад орондоо энэ төр гэвтдгийг. Би сайхан унтлаа дөрвөн шиг. Зүүдэлж барихчгүй сайхан унтлаа. Барай хийгээд бомб тавиад би 50 байна. Би амарч байна энэ төр гээл тэгэл нэг намуухан хөгжим өгшиглээд тэгээд бахаар аяндаа хүний нойр сайхан хүрдэг юм байна. Тэрийг би бас их аштайхан юм байна гэж бодлоо. Одоо над шиг энэ оргуудсан ядаргаатай улсууд бишгүүл байж идэг баг. Байр байдал нь болдог бол эдийн засаг мэсэг нь болдог бол энэ өшөө том эмнэлэг болвол өшөө олон хүнд их ач тусаа үзүүлэх сайхан эмнэлэг байл гэж бодож байна.